Самбайсан та бүхэнд энэ өдрийн хүргэе. За Cryptoverse-ийн ээлж дугаар та бүхэнд хүргэж бэлэн боллоо. За та хэрвээ манай YouTube-ийн видеог одоо үзэж эхэлж байгаа бол бид хоёр крипто салбарт болсон мэдээллийг ерөөдөө ховын базаад нийлүүлээд өөрсдийнхөө ойлгосноор та бүхэнд хүргэдэг байгаа. Тэмүүн бас кино задлаа янз бүрийн бүх мэдээлэл манай MBM Loco Moca гайгүй хэлдэг тийм. YouTube-с үзэж болно. За тэгээд энэ логт онцлог мэдээ гэх юм бол их жижигхэн мэдээ бас хүмүүсээс их анзаараагүй байж магадгүй. Энэ бол нэг термийн үнийг жоохон өсгсөн мэдээ байсан. За юу болсон бэ гэхээр 21 shares гэдэг Америкийн нэг хөрөнгө оруулалтын газар байдаг. Ерөнхийдөө мөнгөтэй. They have money. Тэд нар юу хийсэн бэ гэхээр they not like us гэж хэлсэн байгаа. Тэд нар хийсэн үйл ажиллагаа гэх юм бол бид нар Ethereum staking үйлчлэгийг одоо ингээд гаргая гэдэг саналыг гаргасан байгаа юм. За тэгээд энэтэй бас нэг секлүү мэдээлэл өгүүлэхдээ одоо бидний юу байна? Хүссэн үедээ хүн одоо ингээд Ethereum аваа гэдэг юм бол тэр ингээд гаргаж авах хэмжээний ингээд хөрөх чадвараа хангаад хангалттай хэмжээний Ethereum ингээд байнга бэлэн болгоно. За тэгээд бидний Ethereum ингээд стейк хийдэг үйлчлэгээ байгаа шүү гэдэг бол ингээд олон нийтэд сурчлахгүй. За тэгээд энэ үүнээс стейкнээс олсон одоо тодорхой хувь байгаа ч гэсэндээ та бол ингээд тодорхой тэдэн хувийг өгөөж авнаа гэдэг амлалтыг бас ерөөсөй хийхгүй. Тэхгүйгээр за энэ стейкинг гэдэг үйлчлэгийг ингээд гаргая гэдэг зүйлийг ингээд ярьсан байгаа. За тэгээд энэ нь болонгууд ерөнхийдөө Ethereum spot ETF авч байгаа газрууд ингээд Ethereum staking хийх үйлчлэгийг одоо анхны шатны алхам болж байна гэдэг үндслээр бас Ethereum маш сайн бидөө болчихсон гэдэг зүйл яригдж байгаа. Ер нь stake гэдгийг ойлгохгүй бол ерөнхийдөө зүгээр хадгалсан тодорхой хэмжээс хүүтэй хадгалах боломжтой болж байна гэсэн үг шүү дээ. За spot ETF нь бол ингээд Ethereum ингээд авцсан байгаа. Зүг суул ингээд авцсан байгаа. Тэрэн дээрээс бол ингээд хадгалсан бол ямар нэг хүм авдгүй. Stake хийчих юм бол тодорхой хэмжээнд ингээд урамшуул авах боломжтой. Одоо энэ дэр нэг хоёр даваадлах жишгэн нэгт аваад ханшийн зүрийн зайшиг бол олох боломжтой. За нөгөөдгөөс хадгалж байгаагийн хуваар мэдээж тодорхой хэмжээс өгөөж хүү авах боломжтой. Хүүн болгонгууд Ethereum ирнэ гэсэн үг хөргөн орлоо. За тэгээд нөгөө талаар болох юм бол мэдээж ханшийн эрсдлээ шаардах магадaltaй. Ханшин унаадах юм бол хүү авсан ч гэсэн өгөөж авахгүй байх бүр магадaltaй шүү дээ. За тэгээд нөгөө талаар Robinhood гэдэг компани тайлан гарсан байна. За эдийн тайлан дээрээс онцлог зүйл нь яг хуу тайлан гэдэг юм чинь угаасаа болоод өнгөрцөн одоо үйл процессыг нэгтгэхэд одоо 5 хүн тайлбарлаж гэсэн үг шүү дээ. Тайлан дээр нь гарсан онцлог зүйл нь юу байсан бэ гэхээр өнгөрсөн жилийн үдээс энэ жилийн үетэй харьцуулах юм бол криптодоос олсон криптогийн одоо арилжааны гүйлгээс олсон орлого нь 700% буюу 70 дахин нэмэгдсэн байгаа. За тэгээд энэ нь бол 358 сая долларын орлого олсон байгаа юм байна. Тэгээд криптогийн арилжааны волюм буюу хэмжээ нь 450% буюу 4.5 дахин нэмэгдсэн. 71 тэрбумын одоо үнэлгээ бүхий одоо криптогийн арилжаа бол ингээд хийгдсэн байгаа юм байна. Өөрөөр хэлбэл одоо крипто ингээд маш их хэмжээгээр эдийн засгийн ажиллагаас нөлөөлсөн гэсэн үг. За өөр нэг гоё мэдээ гарсан нь юу байсан бэ гэдэг тэгэхээр одоогийн байдлаар одоо Америкийн нийт мужуудын 3.1 за бараг 3.1 буюу 16 муж бол биткойны тухай мужтай тусгай одоо журам одоо хувил гаргаад биткойны одоо хадгалъя гэдэг ба шүү дээ. Тийм дижитал ассетны валютын сан гэдэг шиг дижитал ассетын сан үсгий гэдэг зүйл ерөөдөө өргөн баригдсан байгаа. За тэгээд зарим нэг сангийн гишүүд нь болонгууд Дональд Трамп их сэтгэл дундуур байгаа гэсэн зүйлийг хэлсэн байна. За яагаад вэ гэхээр биш мужийн гишүүд нь шууд криптогийн ийм одоо дижитал одоо хөрөнгөний сан гэдэг зүйлийг шууд үүсгээгүй. Зүгээр ингээд ярьсныгаа шууд хэрэгжүүлээгүй гэдэг утгаараа жоохон урам уурсан гэдэг зүйлийг бол ярьж байгаа юм байна. За Аризона болон Юта гэдэг мужууд бол за биткойны угаасаа юм сантай болоо гэдэг төсөл нь өргөн баригдсан. Одоо тэгээд санал хураалаар нийтээр батлахад үлдсэн байгаа юм байна. За тэгээд Эрик Трамп буюу Дональд Трампын одоо хүү нэг шүү тий дээ. 2 сарын 5-нд бол биткойныг авахд тунд ажиг цаг гэж харагдаж шүү гэсэн жиргээ бас хийсэн байгаа. За гэхдээ энэ хүнийг бас ямар нэгэн байдлаар хэлсэн хүнд нь орж хэлжээ хийх нь бас хайшин юм тий. Ямар ч гэсэн ийм зүйл бол болоод байгаа юм байна. За тэгээд Дональд Трамп хийсэн зүйл бол National Stockpile буюу одоо ямар ч гэсэн Америкт үүссэн крипто хувьд сан үсгийа, багц үсгийа гэдэг зүйлийг бас шигжүүлэх гээд яваад байж байгаа юм байна. Эндээс дуусах нь юу байна вэ? Одоо нөгөө Трампын гарсан жохтой одоо багт нөгөө coin болтой World Liberty Financial coin. Тэрийг одоо ARK-ийн одоо нэг нөгөө tracklаад энэ World Financial-ийн ямар coin аваад байгаа гэдгийг дэлгэрэнгүй гаргаж тавиад байгаа. За тэн дээр харах юм бол ерөөдөө бол сүүлийн үед Ethereum-ыг бол нэлээд авч байгаа. За сүүлдээс Maga гэдэг төслөөс нэлээд их авцсан байлаа. Тэгэхээр бас энийг бол баг удирдах байгаа хүн юм бол баг хүүхэд нөө доош тий. За хүүхэд нь ерөөдөө бол баг altcoin дээр нэлээд буулж байгаа бол нэлээд хэмжээгээр худалдаа авалт хийгээд байгаа. Тэгэхээр магадгүй бас altcoin season эхлэх юм бол энэ бас эхэллийн бас нэг зэг нэж болох юм тий.
Ерөнхийдөө бол яхаа Гэтэ мэдгүй би одоос дараа сүүлийн жилээр альткоин ярьлаа. Одоо бас юм алгал шүү дээ. яг юу за тэгэхээр бас MoonPay гэдэг газрын одоо Kid Grossman гэдэг хүн ярьсан байгаа. За эднийх ерөнхийдөө альткоин систем баг болоод болцсон байгаа. Одоо болоод одоо үйлчлж байгаа бол дүүрсэл явж байгаа. Яагаад гэж хэлгээд нэхлээ дараагийн мэдээ талбайтай. Donald Trump гэдэг coin гарахад Mike Novogratz гэдэг Galaxy Digital-ийн одоо CEO тэгээд Ripple-ийн CEO Brad Garlinghouse энэ хоёр мөнгө зээлсэн байна. Mike Novogratz бол $100 сая, Brad Garlinghouse $60 сая энэ ганц зээлсэн гэж байгаа байхгүй. Тэгээд MoonPay дээр болонгууд яг энэ Trump-ийн coin гарах үед 750 мянган бүртгэл үүссэн гэж байгаа. Тэгээд энэ болонгууд ингээд манад ингээд DDoS серверийг ингээд хацаасан шүү дээ. Тийм унтраах тийм их хэмжээнд ингээд дайлт хийж байгаа юм шиг ингээд нөлөөсөн гэж байгаа байхгүй. Тэгээд энэс болоод яагаад мөнгө зээлэх шаардлага гарсан бэ гэдгсэн чинь бүх хөрөнгө нь BlackRock дээр ирэхэд байдаг. Тэнгуут ингээд хурдан ингээд худалдаж авах зарах үйл ажиллагааны мөнгө наашнаас нь хангалттай ингээд хурдан хөрвүүлэх ихлээр болохгүй. Тэгээд яаж хагас өдөр таарсан байсан. Тэнгуут энэ хоёр хүнээс мөнгө зээлж бас ийм үйл ажиллагаа хийсэн юм байлаа. Тэгэхээр Donald Trump-ийн coin гарахтай зэрэгцээ 750 мянган за бүгд хүн гэж бодоход хүн орж ирээд энэ зах зээл рүү мөнгө оруулаад явцсан байна гэдэг чинь ерөөдөө тэр altcoin season бол хангалттай явцсан байж магадгүй юм шиг байгаад байгаа юм. Тэгээ altcoin season индекс харах юм бол за хамгийн өндөр ашиг үзүүлсэн altcoin гэх юм бол Fart гэдэг coin байгаа. Fart coin, тийм meme coin. Тийм. Түүний араас баг одоо Trump-ийн coin орж эхэлж байгаа. За дээр яхаа бас яг altcoin болоогүй мөхөөс болцсон юм шиг гэж ярьж байгаа дөрөв сонсоо мэдээж Solana мэдээж өндөр өсөлттэй байсан. За BNB өсөлттэй байсан. XRP бас нэлээд өндөр өсөлттэй байсан. За ингээд дүгнээд харах юм бол дандаа нөө одоо ETF буюу за ингээд хөрөнгөний одоо юугаар арьж чадах боломжтой болж байгаа тэр coin-ууд маань илүүтэйгээр өсөлтийг үзүүлсэн байна. Тэгэхдээ тодорхой хэмжээний ETF нь бол гараагүй байгаа. За дараагийн хүн Cathie Wood гэдэг. За энэ бол нэг криптог онолтой байх үед бас хүмүүст аягүй урам өгчээсэн хүн байгаа. Одоо чамаа босгосон шүү дээ. Тийм шүү дээ. Ерөөдөө биткойныг 100,000 хүрнэ гэдэг чинь 16 мянга багтанд хэлээдсэн. Тэгээд яг хав зарим таамагуд нь замрааг авчихлаа 400,000 гэдэг юм бас ярьсан лээсэн. Одоо 400 бол арай хөрөөгөө зуултай л явж байгаа. Тэгээд шинэ үн хэлсэн. За шинэ чижтэй өмнө бас ярьжлээсэн юм л да. 2030 он гэхэд биткойны үн бол одоо 1.5 сая доллараа гэдэг зүйлийг гаргацсан яриад явж байна. За энэний гол үндэний тэгж өсөх зүйл юу вэ гэхээр байгууллагуудын одоо хөрөнгө оруулалт буюу байгууллагууд хэмжээгээр авч ирнэ ч юм уу байгууллагууд яаж багаар ч юм уу авч эхлэх нь өөрөө үнэтэй төвшөнд авчна гэдэг итгэл үнэмшлээ байгаа юм байна. За тэгсэн чинь араас нь нэг үйл явдал болсон Goldman Sachs гэдэг одоо Америкийн бас нэг том банк баг. За эднийх бол ингээд ETF-ийнхаа хэмжээг өсгсөн байгаа. Эднийх Ethereum-ийнхаа ETF-ийн хэмжээг болонгууд 20 дахин өссөн байгаа. 2000 буюу 20 дахин. Тэгээд 476 сая долларын тэнцэх хэмжээний одоо ETF-ийг дөвдөрүүлэлт авч хадгалсан байгаа юм байна. За тэгээд биткойны ETF нь болонгууд 2 дахин нэмэгдсэн буюу 1.5 тэрбум доллартай тэнцэх хэмжээний биткойны ETF-ийг хадгалж байгаа. Энийг бол ингээд дөвдөрүүлэлт авсан стил хадгалаа явж байгаа. За энийгээ зарсан хэсэг нь болонгууд энэ оны эхний хөлөөлөл явж дууссан бол мэддэх бах. За эдгээр бол угаасаа шууд биткойн худалдаж авах одоо бас гаргалгаа байдаггүй хаа. Ямар ч байсан иймэрхүү маягаар шууд бусаар хөрөнгө оруулалт хийгээд явж байна. За тэгээд Franklin Templeton гэдэг бас нэг газар Solana-гийн Trust буюу за Trust гэдэг нь болонгууд ингээд олон нийтэд нээлттэй биш. Trust гэдэг юм дээ шүү дээ. Маргааш олон дэрэг болох тий. За ямар ч байсан юу тийм Solana-гийн одоо олон нийт нээлттэй биш ETF шиг зүйлийг Delaware мужид бас нээхээр хүсэлтэд өгчсөн байгаа юм байна. За тэгээд Solana дээр бол ингээд нийтдээ 5 газар хаа ETF-ийн хүсэлтийг бол өгсөн байгаа. За тэгээд хамгийн сонирхолтой Solana-гийн үн бол сүүлийн үед хамгийн тогтмол байгаа. ETF-ээс хавлгаа ихгүй өсч өгөхгүй байгаа. Юу бас FTX-ийн коллапстай холбоотой хүмүүстээ босоод refund хийчихсэн байж тээ. Тэн дээр нэг хүчтэй зүйл нэг юм. За refund ихтэй биткойныг 20k гэдэг түвшин дээр байгаагаар нь үлж буцаалт хийсэн. Гэхдээ танд саан зах зүйлүүд танд баяр өгье таны авсан Ethereum-ийн үн яг үн дээрээ байна гэсэн. Би тэ гарч ирсэн. Тэгэхээр Ethereum шүрээс өсөөгөө. За харин яг биткойн 20k байх үеэр нь буцаалт хийсэн. Одоо биткойн хааш бол одоо 90k 100k даваалтай хаяа явцсан. Харин таны Ethereum хааш бол яг дүн дээрээ байна гэсэн. Түвшин дээр байна гэсэн. Нэг тийм мэдээлэл. Та юу ч алдаагүй байна. Та юу ч алдаагүй байна гэсэн. За тэгээд өөр нэг сонирхолтой юм болсон Central African Republic гэдэг юм ус үт юм байна. За энэ усын ерхийлэгч болонгууд нь CAR гэдэг coin гаргацсан. Тэгээд тэр coin болонгууд 600 сая долларын үнэлгээ хүртэл хүрсэн байгаа. Тэгээд энэ юуных нь ерхийлэгчийн одоо тэр нэг баталгаажуулсан хаягнаас нь ингээд энэ coin-ийн линкийг постлоод ингэдсэн чинь Twitter бол хаасан байгаа.
Тэгсэн чинь жиргэн дээр ороод бид нар юм аа нээх гэж буцаад ажиллаж байна. Энэ бол ингээд жигэн coin шүү гэд. Тэгэд энэ ингээд нэг ийм scam чим шиг гүүч юм шиг юм явж өнгөд бас Монгол 600 сая доллараас 35 сая долларын үнэлгээл унсан нэг тийм раг пул гэж одоо раг пул биш дээ бүтлгүүтэл ч юм уу да болсон байлээ. Тэгээд энийг хамгийн гол нь ингээд ерөнхийлөгч чинь аккаунт хаагдуулсан гэсэн чинь бас хаагдуулаагүй шиг байлээ. Тэг бас нэг сонирхолтой мэдээлэл авч ирсэн. Одоо жишээд дэлхийд дээр 8 тэрбум хүн байлаа. За 8 тэрбум хүн байлаа гэхэд за нийт хүн амын за нэг 10 орчим хувь нь крипто сонирхдаг байлаа. За тэгэнгүүтээ энэ 10%-аа за биткойны нийт supply буюу 21 саятай хуваагаад та биткойны 1% эзэмших бүрэн боломжтой одоо хүртэл байгаа шүү гэдэг тийм мэдээ явсан хөрөнгө оруулагч. Тэгэхээр хүмүүс заавал нэг бүхэл биткойн 10 биткойнтэй болно гэж үздэгээс илүү нийт supply-ийнх нь 1%-ийг нь эзэмших гэдэг бас нэг тооцоо харсан. Тэгээ яг тэр тухайн видеон дээр 1% биткойнийхад бол 17 орчим мянган доллараар 1%-ийг нь тэрээс аваад хадгалж байгаа гэсэн юм. Яриад яагаад гэвэл энэ хүн амын сонирхож байгаа крипто сонирхож байгаа тоо бол харьцангуй бага. Дээр нь биткойн ч өөрөө лимиттэй 21 сая байгаа. Тэгэхээр таных нь 1%-ийг эзэмшиж хадгалчаарай гэсэн нэг тиймэрхүү бас хөрөнгө оруулалтын зөвлөгөөл. Тэгвэл бид тэр хөрөнгө оруулалт зөвлөгөө өгөх юм уу? Тийм. За тэгээд биткойн дээр яригдж байгаа өвөө нэг үнэн өсч магадгүй гэдэг одоо хүлээлтэнд байгаа. Хүмүүс надад итгэхэ болж байна юм. Тэгмүүд ийм мэдээ гараад байгаа байхгүй юу? За яасан бэ гэхээр биткойны нийт нийлүүлэлт бол сүүлийн 3 жил байгаагүй доод түвшиндээ хүрсэн буюу нийт биржүүдэд бол ерөөсө 2.5 сая долларын нийлүүлэх тийм одоо потенциал одоохондоо бол харагдаж байна гэдэг. Бусдын бол хүмүүс ингэ бүгдийг авцсан. Тэгэхээр одоо нийлүүлэлтийн одоо шок буюу хүмүүс ингэж авъя гэдэг ирэхээр хангалуун нийлүүлэх хэмжээний биткойн байхгүй болоод ирэхээр үн хоцсон бүснэ гэдэг зүйлийг бас дахиад ярьж байна. За тэгээд одоо MicroStrategy гэдэг хүн байгаа. Strategy гэдэг компани захирал хуучин бол MicroStrategy гэдэг компани байсан. За эднийх нэрээсээс хойш бас анхныхаа биткойн худалдаа авалтыг хийсэн. 7633 биткойныг авсан байгаа. Нэгийг 97253 байна. За нэгсээс үнэ голох авч байна тийм. За тэгээд эднийх бол дунджаар ингээд нийтдээ дунджаар 1 биткойныг 65 мянгаар авсан болоод байгаа. За одоогоор бол 478-ууд 740 биткойныг эзэмшиж байгаа. Тэгэхээр хэрвээ та биткойн авах чиг бол 65 мянгаас доош орсон түвшинд нь авна гэдэг юм бол та Strategy компаниас илүү их юм дээр авсан гэдэг цэцэл тавьчлалыг одоо авч болохоор болсон болжээ. За тэгээд өөр нэг гоё криптогийн одоо хуучин CCMS-ийг оруулсан зүйл болсон. За би Солонгогийн Pump Fund гэдэг meme coin гаргадаг платформтой адилхан Formeme гэдэг BNB дээр нэг тийм одоо платформ байгаа. За эднийх халдвартууд 180 мянган орчим долларыг бас алдсан гэдэг мэдээ гарсан. За тэгээд эднийх Formeme дээр хэрхэн яаж meme coin гарах вэ гэдэг заавар бичлэг хийж байхдаа TST гэдэг coin гаргаж харуулсан. Тэгсэн чинь тэрийг нэг хятадын нөлөөхийн инфлюенсер аваад за Binance TST гэдэг coin гаргасан байх шүү. Энэ coin одоо өссөн шүү. Аваараа маваараа гэдэг хүн дагчтай хэлсэн юм байна. За тэр нь болонгууд Binance зүгээс хүмүүст бичлэгээ устгасан байгаа байхгүй юу? Яагаад вэ гэхээр энэ хүн чинь ингээд ийм юм яриад бид нар бол туршдаар хийсэн бол энэ жинхэнэ coin биш ээ гэдгсэн байсан. Тэгсэн чинь угаасаа хүмүүс аль ч нэ ороод авцсан. Тэгээд энэ coin-ийн нүүлгээ 500 сая доллар өртсөн. Тэгсэн чинь энэ TST гэдэг coin Binance зүгээр листлж байгаа байхгүй. За. Тэгээд тэрэнгуут энэ дээр нөгөө нэг CC хэлсэн. За одоо бол энэ Binance-ийн листинг процесс бол бас арай ингэж явж болохгүй гэдэг зүйлийг ярьсан байгаа. Зүгээр ингээд ажилчийн зүгээс харахад бол ингээд ямар нэг coin ингээд лист хийнэ гэж 4 мэддэгтэн гут араас нь 4 цагийн дараа листлж чинь. Тэнгуут төлөвсөн бус бирж дээр чинь үн амар өсөөд тэнгуут төлөвсөн бирж дээр гэж зараад байна. Ерөөдөө ингэж шинэ coin листлдэг процессыг болоод яг л төлөвсөн бус биржүүдийг ингээд шууд автоматар листэд явдаг байжсэн баг шулуун юм шүү гэдэг зүйлийг бас ярьсан байгаа. Meme coin дээр аягүй цөөхөн баярлалтай гинэ. Нэгт гаргасан үн баярлалтай гэж байна. За хоёрт мэдээж өндөр дээр нь зарсан баярлна. 3 дахь их баярлдаг бирж өөрөө баярлдаг гинэ. Яа одоо хүмүүсийн арилжааг ингэж нэрлэж өгөөд тэгж тодорхой хэмжээний хувь ашиг нь биржэнд цэвэр ашиг олж орж ирдэг учраас. Тэгээс бусдаар бол их бүгд худалдаа авч байгаа тэр олон хүмүүсийн бойлын бол нэг баярлууд байдаг юм байна лээ. За тэгээд тэр хятадын инфлюенсерыг Squid Game-д оруулаа. Нэр Binance co-founder буюу юу хийгээд эмхтэй байдаг. Тэр хүн бас нэг бид нар нийлүүлэлт coin яаж шалгаруулдаг гэдэг тэр бас season жиргэнээс нэг юм хэлсэн байсан. Нэгдүгээрт нь бол хөрөнгөний өгөөж, хоёрдугаарт нь ингээд блокчейн ч юм уу технологи ашигласан шинэлэг санаа юу гаргасан. Үнэхээр блокчейнд ашиглах боломжтой байна уугүй гэдэг зүйл. Тэгээ гуравдугаарт нь болонгууд Binance листлэгтэйгүү тэгсэн мөртлөө бус бүх хэмжээдэд листлэгдсэн бас хайп төсөлөх юм бол төдийлөн листлэгийг бас боддог нэ. Яагаад гэх юм бол тэр төсөл ингээд листлэгдчих юм бол шууд нөгөө нэг зах зээлийн үнэлгээ буурж муурдаг. Энэ зүйлийг ярьсан байлээ.
За тэгээд хэрэв та AirDrop сонирхож одоо шинэ coin төслүүд сонирхож байгаа бол RWA DPN гэдэг төрлийн төслүүд чинь бол энэ онд алнаал гэдэг судалгаа яваад лээ. Ерөнхийдөө бол төсөөлөл бол 18 тэрбум долларын одоо ингээд дийлийг хөрөнгө оруулагч нартай бол газрууд хийн. Одоо хашки капитал бол тэгж үзэж байгаа юм байлээ. За тэгэхээр энэ төслийн AirDrop-уудыг илүү төлхөтэй байвал зүгээр байж магадгүй шүү гэж нэг тийм санаа бас төрлөө. За тэгээ эцэст нь сая Супер Боул болж өнгөрслөө. За тэгээ Супер Боул яг Супер Боулын тоглолтыг хийсэн хүнтэй адилхан бас нэг Kanye West гэж нэг хар ярьстай дуучин байдаг. За манай хүн болонгууд ингээд ийм meme coin санал ярьж ирсэн гинэ. $200 өгөө. Тэгээд нэг ийм crypto scam линкийг тавиад 4 цаг ингээд янз бүрийн жиргээ хийж байгаа тусдагч. Тэгээд дараа нь өөрөө Twitter аккаунтыг хаагдуулсан гэж хэлчихээгээд тэгсэн. Тэгээд тэр зүйлийг дийлгээд ийм явд юм байна гэд. Тэнгуут чинь ингээд бүгд ингээд хоорч байгаа. Янз бүрийн линк постж байгаа бол ингээд хүмүүс чинь дараа нөгөө скандалцсан байж гэсэн юм байна. Twitter аккаунтаа хаагдуулчихлаа гэж хэлсэн хүмүүс бүгдээр ингээд тодорхой хэмжээний хувь аваад албар хаагдуулсан болж үзүүлдэг байсан юм шүү. Гэдэг зүйлийг бас ингээд expose буюу шүүлүүлсэн шүү. Тий, олон нийтэд нээлттэй болгож өгсөн байгаа маа. Nice. За ерөөхдөө иймэрхүү мэдээлэл тааш байна те. За ингээ харах юм бол ерөөхдөө altcoin season тэр нь бас бүдэг бадаг юм байлаа дөө. Юу н ойлгомжтой юу шалгаддаг тэр. За ямар тэр та бүхэн крипто дээр ярилж байхад Binance Bridge-ийг сонгож ярилж байгаад доор байгаа линкээр бүртгэх юм бол 20% хөнгөлөлт идэх боломжтой. За хөнгөлөлт гэдэг нь арилжааных шинтгэл маш их хэмжээний мөнгө төлөдөг учраас арилжааных шинтгэлийг 20% хөнгөлүүлэх бүрэн боломжтой. Байгаа линк доор байгаа шүү. Тэгээд мөн Forex дээр ажиллаж байхад бол гэсэн болон мот гэсэн брокеруудад хамтарч ажиллаж байгаа. За мөн фандын даасгах орол мот фанд дээр Elon Musk гэсэн кодыг ашиглаад 10% хөнгөлөх боломжтой байгаа шүү. За ингээд Лукагийн тоглолт руу орцгоё. Шаастай юу л Лука ярьж. За баярлалаа. За юу цаана. За тэр хэдүүлээ техник шинжилгээнд дээр. За энэ төрөл лооныгийн апдейтүүдийг шууд хараад явчаа гэж бодож байна. За тэгэхээр хэдүүлээ. Төрөл лооныгийн хугацаанд. За энд бол нэг иймэрхүү паттерн үүсч байна. Дээш эсрэг магадaltaй. Паттерн бол үүсч чинь гэж таамаглаж байсан юм байна. За ингээ харвал. За ерөнхийдөө нэг сайдвей маягийн хөдөлгөөн. Одоо л энэ паттерн маань дахиад ингээд бүтэн зурагдаж эхэлж байгаа юм болов уу гэж бодож байна л да. За ингээ харвал. За нэг иймэрхүү паттерн үүсэж байгаа юм байна да. Ерөнхийдөө одоо бол. За ингээд том цагаар нь харвал дэшээс магадaltaй паттерн. За богино цагтаа дахиад доошос магадaltaй паттерн бол үүсэж байгаа юм. За ерөнхийдөө их альткойнууд дээр адилхан дүр зур үзүүлж байгаа л гэж хаамжилж. За одоо эндээс арбитрумын төрөл логт. За эндээс хариуллаа дэшээс магадaltaй гэсэн. Эндээс нэг тодорхой хэмжээний өсөлт орж ирээд за буцаж энэ дээр доош өвчтөе уналтын хөдөлгөөн орж ираад түүхнээс хойш ерөнхийдөө бол за нэг эндээс нэг 11 орчмын өсөлтийн хөдөлгөөн бол төрөл логоноос хойш үзүүлсэн байгаа юм байна. За тэгэхээр ерөнхийдөө бол одоо нэг иймэрхүү паттерн үүсчээ. За ерөнхийдөө ингээд дүр зургийн хувьд адилхан харагдаж байна. За атомын хувьд за төрөл логонд мөн адилхан иймэрхүү булштай нь үүссэн байна гэж таамагласан. За булштай нь ямар ч гэсэн атомын хувьд бол харьцангуй дэше сайхан стрээд за үргэлжилсэн сайхан өсөлтийн хөдөлгөөнтэй бол байгаа юм байна. За төрөл логоныг харах юм бол 17 орчим өсөлттэй бол байна. За BNB-ийн хувьд бол бас нэг иймэрхүү паттерн үүссэн. За тэгтээ бас нэг юм доошсон магадaltaй паттерн үүсэж жоохон эргэлзээтэй байна гэж таамаглаж ирсэн. За тэгтээ ямарчсан BNB-ийн хувьд дэше өсөлтийн хөдөлгөөн за хамгийн өндөртөө бол нэг 16 за 29 орчим хувийн өсөлт үзүүлээд за одоогийн байдлаар нэг 19 орчим хувийн өсөлттэй бол байгаа юм байна. За энэ юун sport resistance zone-аар гараад ирсэн байна вэ гэвэл энэ all time high-ийнх нь бүс байгаад байгаа. За энэ дээр шинэ all time high хийсэн. За одоо буцаад ерөнхийдөө нэлийн том эсэргүүцлийн бүс гэх юм уу. За ерөнхийдөө бол эндээс л яг BNB all time high хийчээд хариулаад унсан. За энэ дээр бол баг зэргийн дахиад тогтсон. Одоо бол ингээд нэг иймэрхүү price action маягийн хөдөлгөөн бол байж байна. За магадгүй биткойн дэшөөсөө гараад ирэх юм бол мэдээж all time high дахиад хийгдэх бүрэн боломжтой харагдаж байна да. За XRP-ийн үед нэг иймэрхүү арилжаанд орсон. За тэгээ энэ нэлээд явуулж байгаа. Тэгээ break even stop loss авсан буюу за ямар ч ашиг алдагдлгүй арилжаа болж хувирсан. За ерөнхийдөө яг ингээд спотор бодлож авсан бол за нэг 9 орчим хувийн өсөлтийн хөдөлгөөн бол байжээ. За би бол futures-ээр арилжаанд орсон учраас stop loss-аа шахацсан учраас за break even stop loss-ын энэ дээр аваад за бусдаар бол ерөнхийдөө бол ханш баг зэргийн байдалтай төссөн байдалтай харагдаж байна. За ингээ харуул бас л
нэг иймэрхүү доошс магадaltaй паттерн үүсчил байгаа юм байна да. Эргэлзээтэй. За солоныг бол бас адилхан эндээс long арилжаанд орсон. За тэгээд дугаар орсны дараа энэ арилжааг бол харуулсан. За тэгээд энэ хүртэл барьж байгаад тэгээд буцаад stop loss буюу break even stop loss-аар гарсан. За солоныг хувьд бол түрүүл оны арилжааныхаа хувиас дэше харах юм бол нэг орчим хувийн өсөлттэй. За хамгийн өндөртөө бол нэг 7 орчим хувийн өсөлттэй гэдэг юм бол үзүүлжээ. За бусдаар бол буцаад ханшиулах юм бол буцаад дош ороод ирсэн байгаа харж байна. За одоо солоно харин тун эвгүй тренд лайн дээр байгаа да. За ингээ харвал таз. За дахиад таз. За дахиад энэ дээр үл ерөөдөө сайн price action маягийн хөдөлгөөн үзүүлж байна те. За магадгүй маркет нэг нэлээдгүй мэдээ хүлээгээд байгаа юм болов уу гэсэн бодолтой бол байна. За ингээ харвал нэг дэшээс магадaltaй паттернаас үүсч байх жишээний харагдаж байна. За тэгэхээр мэдээж сүүлийн үед нэлээд ханш одоо ингээ харах юм бол хэлбэлзэлтэй. За ихэд яг day trade, за scalp trade хийдэг хүмүүст бол ашигтай хөдөлгөөнүүд байж болно. За миний хувьд бол арай нэг day тэгээд арай нэг жоо урт хугацаанд арилж явах сонирхолтой байдаг учраас миний хувьд бол жоохон тохиромжгүй цаг хугацаа байгаа. За жишээ нь би эндээс long арилжаанд орчлоо гэхэд буцаж орж ирээс break even stop loss авчдаг. Дахиад эндээс long орлоо гэхэд явж байгаа буцаад энэ дээр break even stop loss авчаад байгаа. За day trade хийдэг хүмүүс байл за магадгүй эндээс ороод эндээс гараад ороод гэж болох боломжтой. Гэхдээ бүрэн бас 100% арилжаа хийх гэж байхгүй мэдээж stop loss-оо байнга тавьж арилжаа хийж байгаа гэж дахиад сануулж байна. За одоо ерөөдөө биткойн орчих. За биткойн ер нь бол за ерөөдөө зураглалын үед нэг иймэрхүү байгаад байгаа тий. Дээшээс сэтрэх магадaltaй паттерн үүсчихсэн, дээшээс сэтэрсэн, энд доо вичсэн. Энэ дандаа одоо энд ингээд шинэ higher high хийчлээ штэ. За нэг биччихээ дайнуудыг энэ дугаар дээр. За энд higher high хийчихээ. Энд болохоор lower low хийж явжсэн. Энд lower low хийж агаад за энд higher low хийгээд эхэлж байгаа гэсэн. За тэгэхээр доовор ингээд харвал за ингээд high зэгээ lower low хийж агаад за энд lower low хийсэн lower low за ингээд ойлгомжтой тавиг байл нэг иймэрхүү байдлаар зөөж болж байна те. За энд шинээр higher хийсэн. За тэгэхээр магадгүй доовын онлоороо үүзвэл за энд higher хийсэн, higher low хийсэн. Тэгэхээр магадгүй дахиад нэг higher хийх боломжтой юм болов гэсэн юм бодолтой байгаа учраас дээшээ чиглэлийг бол илүү хараад байгаа. За энэ сая энэ 7 хугацаанд бол CPI мэдээ гарсан. За CPI бол хүлээлтээс л өндөр гарсан. За мэдээж инфляци өсөж байгаа гэдэг нь өөрөө зах зээлд бол муу мэдээ байдаг учраас за яг мэдээний уналтын хөдөлгөөн орж ирээд энэ доош өвчтэй уналтын хөдөлгөөн бол орж ирсэн. За харин яагаад long арилжаанд эндээс орсон бэ гэхээр за дээрээс орж ирсэн маш гоё trend line бааш. Тэгээ энэ таз. За ингээд стрит гараад тэгэхээр шал болсон. Дахиад шал болсон. За энэ дээр бол нэг стрэлтийн том хөлөг орсон гэсэн буцаад trend line дээр гараад ирсэн. Дахиж ирээ дахиад шалгасан. Дахиад CPI мэдээгээр дахиад энэ шалгачихсан байна. Тэгэхээр эндээс long арилжаа хэтэрхий риски entry хийсэн учраас ерөөдөө ямар ч мэдээлэл оруулаагүй. Шинжилгээний ерөөдөө зураглал оруулаагүй. За одоо харин би энэний break even-ыг бол энэ дээр шахах гэж бодоод байгаа. За яагаад гэвэл энд нэг иймэрхүү баг зэргийн доош магадaltaй паттерн үүсэт байгаа. Тэгэхээр магадгүй эндээс унжсан уналтын хөдөлгөөн ийш ороод ирэх бүрэн боломжтой харагдаад байгаа учраас за олон break even арилжаа хийж байгаа учраас хэдэ нэг ч гэсэн арилж байгаа бараг одоо энэ дээр нэмэх break even-тэй дэше stop loss-ын шахах гэсэн бодолтой бол байна да. За одоогийн байдлаар бол богино хугацаанд бол за BTC-г бол богино хугацаанд бол нэг энэ тренд лайн дотор явдаг тийм. Энд таз. За доороо шалтай. За ингээд эндээс сэрүүцлээ авсан. Эндээс сэрүүцсэн. Энд дээр таз шал болсон. За магадгүй ороод ирвэл том цагийн 92,000 гэсэн том спорт зон байгаа. За эсвэл за энэ том тренд лайн маань дээшээ bullish тань маань л дээшээс сэрэх юм бол хамгийн ихний таргет нь нэг 100k гэсэн орчим дээр байх боломжтой байна. Тэгэхээр одоо энэ дээр арилжааны план гаргая гэвэл за богино хугацаанд харж агаад энэ нөхөр доошоос төрчих юм бол за энэ дээрээс за sorry.
энэ тренд лайныхаа дээр стоп лоссоо тавьж өгөөд доошоогоо. За ингээ нэгийг харьцах нэг 5 6-ыг арилжаа хийх боломжтой харагдаж байна. За энд нэг иймэрхүү арилжааны боломж байна. За эсрэгээрээ нэг иймэрхүү паттерн үүсэж хагаад одоо ерөөхдөө бол маа дугааруудыг тасалт үүсдэг хүмүүс бол мэдэндээ. За энэ нь ерөөхдөө ингээд харах юм бол дээшээс хамгаалалтай паттерн байгаад байдаг. За тэгэхээр энэ маань доошоос тэрчээр нэлээ огцом хөдөлгөөн орж ич гэдэг. За яг эсрэгээрээ мөн адил ингээ харуул энэ доошоос хамгаалалтай паттерн байгаад байдаг боловч за зурж буюу за зөрүүлээд нөгөө чигээс тэрхээр нэлээ хүчтэй өсөлттэй хөдөлгөөн орд ирэх бүрэн боломжтой байгаад байдаг учраас за энэ арилжааг бол харж байна да. За ерөнхийдөө бол трейдийн хувьд бол нэг иймэрхүү арилжааг харж байна. За эндээс long арилжаа харж байгаа бол за энийг дээшээс стрүүлээд дээшээ long за мэдээж за энэ ханшийн түүх нь ямар хөө түүх үүснүүд эндээс харгалзаж хагаад stop loss хаан таваа шийдвэрлэе явна гэсэн. За магадгүй эндээс дээшээ дахиад дээшээс тэрчих юм бол ингээд TP open маягийн арилжаа бүрэн хийх боломжтой харагдаад байгаа. За тэгэхээр одоо бол за магадгүй Trump-ийн нөгөө нэг World Liberty Financial гэдэг одоо тэр coin-оос бол нэлээдгүй хэмжээний альткойнуудыг худалдаж аваад байгаа. За тийм учраас за магадгүй заавал future гэхээс илүүтэйгээр за магадгүй spot арилжааг багаар dollar cost average хийгээд аваад явал тунд ажигах бүрэн боломжтой болов гэж хараад байгаа. За ерөөхдөө тэгээд үндсэн датаг харах юм бол 2 сар бол угаасаа өсөлтийн сар байдаг. За одоогийн байдлаар бол 14 орчим хоногийн хугацаанд уу за нэг сарын талдаа уналттай байна. За магадгүй дахиад дэш өсөлтийн хөдөлгөөн гараад ирэх юм бол энэ 2 дугаар сараас ногоон харагдах боломжтой болов гэсэн бас нэг юм hope байгаад байгаа. За ингээд ирэхэд бол дараа 7 өдрийн дугаараараа за энэ арилжааны ирэхэд бол плануудыг хараа явчих те. За энэ яс үр дүн нь ямар хөө байна. За одоо бол би нэг иймэрхүү хоёр арилжааны план харах юм байна. За магадгүй доошоос тэрх юм бол short арилжааны болж байна. Дээрээс long-оос арилжааг энэ break even шахаад гарчна. За доош унлаа гэхэд доороос нь long арилжаа хийх боломжтой болов гэсэн бодолтой бол байна. За ингээд бусад шинжилгэүүдийг за цаг тохоо бүрдэн за Telegram за Twitter за social сувгуудаар хуваалцаа явъя гэсэн бодолтой байна да. За ингээд санал хүстэй бол доор бичээрэй. Тэгээд дараагийн дугаараар уулзтлаа. Баяртай.